Ороймдөр ерхэн үзэгчтэй энэ 7 хоногийн Defacto тайм нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болоод байна. Студиуд эдийн засагч Jargal сайхан ажиллаж байна. Сайн байцгаана уу? Бид тухайн 7 хоногийн хамгийн чухал 3 сэдвийг сонгоовч мэдээлэл хүргэдэг. Энэ 7 хоногийнхоо сэдвүүдтэй танилцъя. Хөгжлийн банкны эргэн төлөгдөөгүй зээл 1.3 их наяд төгрөгтэй тэнцэж байна. Стандарт банкинд төлсөн 40 сая долларыг хэн буцааж төлөх вэ? Оросын албаны улсын ерөнхийлөгчийн айлчлалын үеэр монголын талын санаачлага муу байсан уу? Тэгэхээр энэ 7 хоногт бидний онцолж байгаа хамгийн ихний сэдэв бол Хөгжлийн банктай холбоотой сэдэв байгаа. 2011 онд бол Хөгжлийн банкыг Монгол улсын хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэгч гэж байгуулж байсан. Харин одоо энэ банкны санхүүжүүлсэн төсөл хөтөлбөрүүдийг нь үр дүнгээ хэрхэн өгсөн юм бэ гэдгийг нь ярихын оронд санхүүжүүлсэн төсөл хөтөлбөрүүд компаниуд нь авсан зээлээ эргэж төлөхгүй байна. Эргэн төлөгдөөгүй зээлийн хэмжээ маш том мөнгөнд хүрсэн гэдэг асуудал яригдж байна л да. Тэгэхээр яг энэ асуудлаар бол засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга ОХУ-ын нь улсын ерөнхий прокурорт бол яг энэ Хөгжлийн банкнаас авсан зээлээ төлөхгүй байгаа нэр бүхий компаниудыг өгсөн гэсэн мэдээлэл гарсан. Тэгэхээр хамгийн эхлээд ер нь яг одоо 2011 онд байгуулагдсанаас хойш Хөгжлийн банкны одоогийн санхүүгийн үзүүлэлтүүд нь ямар байгааг та танилцуулахгүй юу? За Монгол улс хөгжлийн банк гэж төсвөөс гадуур урт хугацааны том төсвүүдийг санхүүжүүлэх ийм уганд сайхан зорилгоор байгуулсан л да. Тэгээ яг үнэн хэрэгтэй амьдрал дээр болохоор зэрэг одоо ингээд 8 жилийн дараа эргээд харахаар зүгээр арижааны банк шиг тийм хариуцлагатай ажиллаж чадахгүй. Жишээлбэл өнөөдөр 19 оны 1-р улирлын байдлаар 4.2 их наяд төгрөгийн нийт актив 4.2 их наяд. Өөрийн хөрөнгө нь 1.1 их наяд төгрөг. За бүх өөр зээл нь нийлээд 3 их наяд төгрөг байгаамаа. За нийт зээлийн үлдэгдэл нь 2 их наяд гэж байгаа юм. Тэр 4 их наядын хагас нь 2.5. Бараг хагас нь тий. Гэтэл энэс эрсдлийн сан бодо 336 тэрбум төгрөг байгаа. Тэгвэл чанаргүй зээлийн хэмжээ 292 тэрбум. Чанаргүй зээлийн харьцаа 10.4. Буюу одоо нийт зээлийн бараг 10 зээлийн 1 нь 10 бүх нийт зээлийн хэмжээний 10.1 нь чанаргүй болцсон ийм мэдээ гараад байгаа юм. Тэгээд одоо яагаад ингэж байгаа юм бэ гэдэг саяхан шинээр томдогдсон захирал амар төвшин энэ арилжааны банкуудын бие даан санхүүжүүлэх боломжгүй далайцтай эдийн засгт том хэмжээний өөрчлөлтийг бий болгох олон тооны ажлын байр нэмэгдүүлэх зорилгоор 20 тэрбум төгрөг эсвэл түүнтэй тэнцэх гадаад валют тийм ээ. Тэрнээс дээш хэмжээний санхүүжилтийг Монгол улсын хөгжлийн банкнаас шууд санхүүжүүлнэ. 20 тэрбум төгрөгөөс бол доош бусд нь бол арилжааны банкуд хийгдэх ёстой гэж хэлсэн байна. Тэгэхээр яг за санхүүгийн үзүүлэлт нь юм байгаа маань. Тэгэхээр одоо зээлийн эргэн төлөхгүй байгаа компаниуд гээд нэр бүхий компаниудыг бол оюурд нь засгийн газрын хэрэг эрхлэх газрын дараа оюурд нь хэрэглэж байна л да. Тэгэхээр тэр компаниуд яг ямар компаниуд байгаа вэ? Хэний эзэмшдэг ямар компаниуд байгаа вэ? За тийм мэдээлэл өнгөрсөн 7 хоногт засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга оюун эрдэнэ нийтэд мэдэгдсэн хэвлэл мэдээллийн хэрэгслээр. За энэ компаниудын нэрс байна. Эрэл компани, хөтөл компани, Тоск төрийн өмчийн үйлдвэрийн газар, Монгол Dry Milk компани, QSC Капитал банк гэж. Энэ 6 банкны нийт 6 компани байгуулсан нийлээд 220 сая долларын зээл юм байлээ. За 220 сая долларын зээл. За энэ чинээс болохоор бас энэ яагаад ийм шалтгаан үдийд хүрсэн юм бэ гэж. Биш 283 сая доллар юм байна. Капитал банкны 23 сая долларыг тэр Капитал банкны 57 тэрбумыг доллараар илэрхийлэх юм бол 23 орчим. Тэгээ энэ дотроос хамгийн найдварг нь бол Капитал банк гэж байгаа. Тэр одоо тэр удирдлагынх нь мэдээлж байгаагаар. За эрэл компани. За эрэл компанийн хувьд бас энэ төрийн өөрийн шийдвэр нь тогтвортой биш. Монгол улсад нөгөө өөр нам төрийн эрхэнд гарахаараа өмнөх намынхаа засгийн газрын шийдвэрийг үгүйсгдэг. Бусад намыг ер нь бус намынтай холбоотой бизнесийг ялгуурлан гадуурхдаг. Эсвэл өөрийн намтайгаа холбоотой бизнестэй хит сүлбэлдэж заавал
тийм ашигтай гэж биш гэж мэдсээр байтал зээл өгдөг. Гэх мэтээр Монгол улсын эдийн засаг улс төрчснөөс гадна банкны зээлүүд ялангуяа хөгжлийн банкны зээлүүд улс төржиж явж ирсэн гэдгийг тэмдэглэх хэрэгтэй. За жишээлбэл эрэл компанид өгсөн зээл бол байшин үйлдвэрлэх комбинат гэж Монголын бүх ороолуудыг барьсан байшин хөгжлөгдсөн ийм компани. Дараа нь ингээ гаднаас сотноос зээл өөрөө ч болоод тэгээ төрийн банкаар дамжуулж аваад энэ зээл нь хэрэглэгдээд их сайхан үйлдвэр шин технологиор байгуулсан байна. Германы технологиор үнэхээр газар хөдлөлтөд төвчээртэй, тэсвэртэй, шатадаггүй ийм материалаар хийсэн байшингууд. Жишээлбэл одоо 1 метр квадрат 1.3 сая төгрөгөөр 1.5 сая төгрөгөөр байхаар ийм хүртэл 50 метр квадрат ийм талбайтай байшин туршилтын байшин барьсан. Тэгээд анхын байшин үйлдвэрлэх комбинат байгуулахдаа улсын засгийн газрын шийдвэрээр одоо шинэ барилгуудыг одоо нэг орчин үеийн барилга орон сууцтай болгон гэр хороолоо өөрчилнө гэдэг. Тэрнийхэн дагуу засгийн газрын тусгай тогтоол гаргаад хүртэл энэ тэгээ зээл өгсөн байгаа. Тэгээ жил болгон бид нар 5,000 метр квадрат орон сууцны барилга заавал авж байна гэж ингэж хүртэл хэлсэн тийм бичгүүд байлаа. 150,000 метр квадрат стоошгүй соёл олон нийтийн объект барина 5,000 метр квадрат орон сууц захиална гэдэг. Тэгээ ганц их захиалаагүй барьснаас нь хойш нэгдүгээрт өөр намын итгээд гэж үзэж байна. Хоёрдугаарт өөрийнхөө намын барилгын компаниудад энэ захиалгыг өгдөг. Гэх мэтээр жишээлбэл энэ компани энэ байдалд орсон байна. Хөтөл QS гэж энэ хоёр компани хөтөл 90 сая долларыг QS-ийн болохоор 70 сая долларыг үнэсэндээ 90 сая 70 сая 176 сая 170 сая долларын энэ компани бол худалдаа хөгжлийн банкны эзэн Эрдэнэ бэлэг гэдэг хүнтэй холбоотой. Тэгээ одоо цементийн бизнес нь нөгөө бас ахаад нөгөө төрийн ярьжсэн дид үтсэн явахгүй болохоор цементийн шаардлага нь 3 дахин унаад Монгол улс 4 дахин 4 жилд 4 сая тонн үйлдвэрлэх 4 үйлдвэртэй болсны дараа ийм үйл явдал болсон учраас хөтлийн цемент шохооны үйлдвэр бол энэ 90 саяхан зээлэнд баг үйлдвэрээ өгсөн дээр болтой юм. Яг тиймч тохироо явагдаж байгаа болтой. Тэгээ энэ барьцааныхаа хөрөнгийг авж байгаа юм байна л да. Тэгэхээр одоо хоёрдугаар жишээл нэг эзэнтэй ийм хоёр том компани, ийм хоёр том зээл өгсөн байгаа. Тэгээ энэ бүхэл мөнгнүүдийг ч одоо Эрдэнэтийн худалдаж аваад явсан гэж бас үзэж хүмүүс иргэд ярьж байгаа. Тэгээ энэний сүүлийн шийдвэрийг гаргахгүй шүүх хурал нь ингээд шүүх одоо энэ байцаа дуусаагүй ингээд хойшлоод л ингээд яваад байгаа. Гэх мэтээр тоос компани. За энэ бол төрийн орон сууцны корпорац 45 сая доллар өгсөн байгаа эднэрт. Тэгээд энэ байшин Яарамгийн тэр дэнжидээр урд дэнжидээр ийм шинэ барилга хороол барина гэсэн. Янз бүрийн өөр шалтгаанаар энэ төсөл явагдаагүй, зарагдаагүй. За мөн Монгол Драй Milk гэж энэ хуурай сүү хийх энэ аймаг болгонд үйлдвэр байгуулна гэсэн төсөл. Тоног төхөөрөмжийнх нь хагасыг аваад 2 цех байгуулад түүнээс хойш явуулж чадаагүй. Тэгээд одоо тэр тоног төхөөрөмжийг хурааж авах хэмжээний яригдж байгаа юм байлээ. Гэх мэтээр энэ зээлүүд бол Монгол улсын улс төрийн болон эдийн засгийн холбоо сүлбээ авилгыг илэрхийлсэн ийм одоо бодит талын болж байгаамаа гэж хэлж болно. Ер нь ингээд төр засаг ороод бизнес манайх шиг төр засаг дотроо мөнгөний эрх мэдэлтэй болохоор яаж дампууруулад үлдсэний үр дүнгийн иргэд татвараараа төлдөг болохын тод жишээ бол энэ л дээ. Тэгэхээр хөгжлийн банк бол өөрөө хуультай байгууллага л та. Тэгэхээр энэ санхүүжүүлж байгаа төсөл хөтөлбөрүүд нь хэрвээ ашиггүй байх юм бол, зээлийг төлж чадахгүй байх юм бол хин тэрнийх нь араас хөөцөлдөх ёстой юм бэ? Ямар арга хэмжээ авах ёстой юм бэ гэдэг нь хуулийнхын заалт хуулийн дээр нь байдаг уу? Эсвэл ер нь ингэж гинт засгийн газрын хэрэг эрхлэх газрын дараа гарч ирээд л эднийг ингэж ярих ёстой юм уу? За засгийн газрын бүрэн эрх дотор ингэ байдаг юм аа энэ дотор. Энэ хөгжлийн банкны талаар компанийн хуулийн 62-ийн 1-д заасан хувьцаа эзэмшигчдийн бүрэн эрхээс гадна дараах бүрийн эрхийг хэрэгжүүлнэ гэж заасан байт юм байлээ. Тэр дотроо хөгжлийн 23-1-3-т нь хөгжлийн банкны санхүү төлбөрийн чадварыг хэвийн тогтвортой байдлыг хангах цогц арга хэмжээ авна гэсэн заалтын дагуу үндсэндээ ингээд хөгжлийн банк хэрэг болохгүй бол төсвөө санхүүжүүлээд энэ алдаглалын арилгаад явах гэсэн санаатай ийм заалтууд байгаа. Ер нь бол энэ засгийн газрын өмчтэй байх нь шүү хөгжлийн банк чинь. Хөгжлийн банкны хэвийн үйл ажиллагаа хангахын тулд одоо тэр эзэн нөгөө шударга явдлыг нэхнэ. Тэрийг ер нь бол прокурорын хуулийн тодорхой заалтан дээр
20 дугаар зүйл гэж байгаа прокурорын хуулинд. Энэ засгийн газрын өмнөөс одоо энэ гомдол мондлыг хайгаад эрхлээд явах учиртай. Тэгээ энэ залтыг хизээш хэрэгжүүлж байгаагүй гэж байгаа юм. Харамсалтай нь. Ер нь бол Монгол улсын прокурорын хууль дотор 20 дугаар зүйлд нь төрийн өмч одоо энэ юмны одоо энэ шүүхт очихоос өмнө бас энэ урьдчилан сэргийж болох боломжтой юм байна л да. Тэгээ ямар ч гэсэн нийтэд зарлаад ийм компаниуд зээлээ төлөхгүй байх шүү гэдэг нийтэд зарласан анх удаага нийтэд зарласан ийм үйл ажиллагаа явагдаж байна. Тэгэхээр та 2016 онд бол улс төрчдийн КАС гэдэг нийтлэл биччихсэн. Тэгэхээр ер нь яг ингээд 2016 оноос 3 жил өнгөрөөд одоо ингээд харахаар яг энэ хөгжлийн банк ер нь оршиж байх бодит шаардлага байгаа юу? Эсвэл яг энэ банк биш КАС хэлбэрээр ингээд үйл ажиллагаагаа явуулаад л байх хэвээр. Хөгжлийн банкыг байгуулад зээл өгөөд тэгээ тэр этгээд нь зээл өгөхгүй бол засгийн газар хариуцна гэсэн ийм тогтвортой явж эхэлсэн байхгүй. Тэгэхээр зээл авсан хүн төлдөг. Тэрний өмнөөс өөр хүн төлдөг юм бол хэн тэрийг буцааж өгье. Ийм тогтолцоотойгоор ингэж явж ирж ийм ер нь очоод бэлэн мөнгө аваад нэг сүх шин компани. Энэ бол иймнийг банк гэдэг, энийг КАС гэдэг. Энийг улс төрчид авсан. Улс төрчдийн КАС байхаа болох ёстой. Одоо энэ төр өмнө зөндөө олон хэрэг явдал гараад одоо ингээд шүүх мөх гэж яриад байх юм. Монголын шүүгээр хэн шийдэгдээгүй хичнээн жил болж байгаа. Энэ хөгжлийн банкны мөнгийг авсан этгээдүүд зарим нь саяын түрүүний ярьсан шалтгаанаар бизнесийн бодит нөхцөл байдлаа төлж чадахгүй байгаа. Зарим нь санаатаагаар төлөхгүй байгаа. Яг гэвэл төлбөрийн төсвөөс хийнийгээд баталгаажуулсан байгаа. Тэгэхээр яг энэ бүтцээр энэ банк хэрэгтэй юм уугүй юм уу гэдэг асуудал гарч ирж байгаа маа. Ялангуяа төр засаг нь ийм байгаа, ийм авилгатай байгаа, ийм дотоод хулгайтай байгаа төрөөс ийм маягаар төсвөөс гадуур ийм том хөрөнгө оруулалт хийх шаардлага байна уугүй юу? Эсвэл энэ банкыг өрийн төлөвөөр хаах ёстой юм уу гэдэг асуудал хүртэл тавигдана л да. Энд нэг мэдээлэл хэлэхэд бол 2018 онд топ 100 аж ахуй нэгжийг ерөн жил болгон шалгаруулдаг. 2018 онд хөгжлийн банк нэгээр нь тодорч ирсэн л доо. Тэгэхээр топ 100 гэдгийг шалгаруулахдаа бас болгоомжтой хандмаар байгаамаа. Энийг худалдаа ажил дүрийн танхим шалгаруулдаг. Хамгийн том татвар төлснийг л шалгаруулад байдаг. Тэр чинь хэний мөнгөөр ямар татвар төлж байгааг нь бас сайн хармаар байна. Тэгээж компаниудын зорилгын зорилго татвар төлөх биш шүү дээ. Үнц нь бий болгох, ажлын байр бий болгох. Тэрүүгээр нь шалгаж гаргаж тэр топ 100 гэдгийг гаргахгүй бол ийм ямби зээл өгчөөд тэгээд топ 100 болоод өөрсдөө магтаад энэ ер нь Монгол улсад бие биенийг магтах энэ хэрэгээс хэтэрч байна. Төр засгийн ялангуяа сонгуулийн өмнө ердөөсөө нөө хулгайч юмаа мартцсан хамаг сайхан юмаа магтаж сонгуульд улс орныг өрөнд оруулаад ард түмнийг ядууруулаад байгаа ийм л үзэгдлийн төрийн өмчтэй бүх компаниудад бий болсон гэдгийг тэмдэглэх хэрэгтэй. За баярлалаа. Тэгэхээр хоёр дахь сэдэв бол мөн л яг энэ засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга оюун эрдэнэ мэдээлэлтэй холбогдож байгаа. Оюун эрдэнэ нь бол хоёр баримт бичгийг улсын ерөнхий прокурорт өгсөн. Нэг нь бол саяны ярьсан хөгжлийн банктай холбоотой сэдэв холбоотой байсан бол хоёр дахь нь бол Стандарт банк Just Group эрдэнэт үйлдвэрийн асуудал байсан л та. Тэгэхээр өнгөрөх 4-р сард бол эрдэнэт үйлдвэрийн захирал Бадамсүрэн болон Шадар сайд инх төвшин нар бол Стандарт банкинд Стандарт банкинд төлөх ёстой байсан одоо Just Group-ийн мөнгнөөс 40 сая долларыг нь эрдэнэт үйлдвэрийн эрсдлийн сангаас төлсөн гэдэг мэдээллийг хийж ирсэн. Энэ мэдээллийг хийхдээ юу гэж ирсэн бэ гэхээр энэ мөнгийг төлөөгөөд эрдэнэт үйлдвэрийн үйл ажиллагаа доголдохгүй гэдгийг бол бүр яг хэлж ирсэн. Тэгэхээр хамгийн ихний асуулт бол яг энэ эрдэнэт үйлдвэртэй холбоотой асуудал сунжраад яваад байдаг. Тэгэхээр хүмүүсийн яг энэ нөгөө гүйцэж ойлгох асуудал хэцүү байна л да. Хамгийн сүүлийн апдейт юу байгаа вэ? Яг төрийн мөнгөөр буюу та бидний мөнгөөр татвар төлдөг шүү дээ. Цалингийнхаа 3-1-ээр гэсэн үг. Бид нэр цалингаас өгч байгаа. Тий. Цалин болгоноос 3-1 нийгмийн даатгал шинтгэлийн тэргээ явдаг л да. Тэр нь яг ийм маягаар ер нь явж төсвийн алдагдлыг нөхөх төрийн авилгатай энэ компаниудыг эрдэнэ компани олдоо ашигтай ажиллаж байгаа л гэж байгаа. Хэрвээ энэ ийм зардал байхгүй байсан бол хичнээн ашигтай ажиллах байсан бэ гэдгийг тэмдэглэх хэрэгтэй. Ер нь бол энэ төр оролцсон бол компаниуд яаж нийтийн хөрөнгөөр тоглож хэдхэн этгээд баяжиж мөнгө зовчуулж болдгийг тод жишээ дандаа эрдэнэт бол үеийн үед байсан. Эрдэнэт ажил олгож байгаа нь үнэн, тэнд хот байгаа нь үнэн. Эргэлзэх юмгүй. Экспортод шухам орлого оруулж байгаа. Гэхдээ хичнээн хэмжээний мөнгө хулгайлж байгаа вэ гэдгийг энэ төрийн одоо энэ ардчилсан нийгэм учраас арай ил тод ингээ гардаг. Тод жишээ нь бол хувийн компанид баталгаа гаргаад өгсөн. Тэр нь төлж чадахгүй болохоор ахаад эрдэнэт баталгаа гаргасан юм чинь тэр эрсдлийн сангаасаа байна уу хаанаас нь байх нь хамаагүй бадна сүрэн даргаад хэлэхэд. Энэ наад чинь эрдэнэтийн өөрийнх нь мөнгө буюу Монгол улсын иргэдийн мөнгө. Энэ мөнгөөр 40 сая төлчихөд ер нь их хотоохгүй энэ гэж ярьж байгаа бол буруу. Яг л хотоохгүй асуудал биш. Энэ 40 сая долларыг буцаад хинээс авах юм бэ?
Энэнд одоо холбоотой этгээдүүдийн одоо тэр хууль төлөвлөх ажил бол үргэлж хойшилж идэг. Тийм. Тэгэхээр тэр хянан шалгах эрүүгийн хэргийн хянан шалгах хуулийн 40-р зүйл тийм заалт байна л да. Тэр даван заалдах шүүхийн даван заалдах төвшөнд нөгөөлөгч нь гомдол гаргуул 30 хоноод л хойшоо болгоо сунгаад байд юм байна. Тэгээ нөгөөдөл чинь 30 хоноод 27-8 хоног дээр дахиад гомдол гаргацдаг. Дахиад гомдол гаргацдаг. Ингээ жил гаруй явдаг. Тэгээ дараа нь хүн хилцэх хугацаанд дуусдаг. Энэ хуулийг бий болгосон хүмүүс ийм юмыг тооцдог юм шиг байгаа. Яаж эхлээд ямар аргаар бүгдээрээ төрийн мөнгөний хулгай хийх вэ? Дараа нь ямар аягаар энэ шүүхийг ингэж хойшоогоо ингэж самруулсаар байгаад хойшлуулсаар байгаад хөөн хилцэх хугацааг нь дуусгах. Гэх мэтээр ийм эртнээс бодож олсон төлөвлөгөөтэй дээрэм гэж одоо би хараад байгаа юм. Тэгэхээр ямар ч гэсэн энэ хүмүүс буцаж мөнгөө төлөх ёстой. Just компани өөрийнх нь хөрөнгө болбол энэ мөнгийг элбэг төлөх хөрөнгө байсныг хадгаламж банкын хурааж авсан. Дараа нь хөрөнгийг яасныг ил тод бид сайн мэдэхгүй байна. Бензин колонкууд байгаа, маш олон махны үйлдвэр байгаа. Энэ болбол энэ 40 сая долларыг элбэг нөхөх тийм хэмжээний хөрөнгө байгаа. Гэтэ тэр хөрөнгө хайцсныг бүүмэд. Одоо ингээд энэ чимээгүй байгаа нь бол just гэхээсээ илүү just-ийг тойрч энэ тижээгдэж байсан энэ улс төрчид эрдэнэт үйлдвэрийн удирдлагууд энэ хүмүүстэй холбоотой гэж үзэж байна. Юм шударга байх ёстой. Ингээд хэдхэн хүмүүс нь төрийн нэрээр завшдаг. Одоо төрийн компани захирлын хотоохгүйгээ хэлээ сууж идэг. Энэ хотоохгүй асуудал биш байхгүй. Доголдохгүй гэсэн. Энэ зүгээр шударга ёсны л асуудал. Хизээ монголчуудын 40 сая долларыг энэ төрийн энэ гэмт этгээдүүдээс авч өгөх юм бэ? Хизээ. Ийм л юм нэгч шүү. Энэ 40 сая доллараар чинь бид нар хичнээн олон хүүхдийн энэ жил хичнээн олон хүүхдүүд 3 ээлжтэй сургууль дахиад явж байна. 40 мянган хүүхд цэцэрлэгт ороогүй үлдсэн тийм. Энэ жил анхудаага 100 шахуу цэцэрлэг барьсан ч гэсэн дахиад 40 мянган хүүхд цэцэрлэгт ороогүй. Энэ 40 мянган хүүхдийн чинь элбэг хараа нэг 1000 гэх юм бол элбэг бүгдээр ингэ байрах цэцэрлэгийн мөнгө ш. Энийг буцааж өгөөч төшмөдүүдээ. Тэгэхээр хөгжлийн банк, эрдэнэт үйлдвэр гэдэг энэ том мөнгөний асуудлуудыг ер нь нэг цэгцэлчих юм бол гэдэг юм уу? Яг ингээд шударгаар хэрвээ шийдэгдчих юм бол Монголын яг энэ авилгын асуудал нэлээд юм цэгцэрэг шатандаа орно гэж хардаг. Та юу гэж бодож байна? Тийм. Гэхдээ одоо байгаа засаг ийм хурцтай чи ерөнхий сайдтай байлаач гэсэн шийдэхгүй болт. Ягаад гэвэл энэ олон жилийн ууж идсэн хулгай дээрэм чинь ингээд хөгцсрөөд бүр ингээд цаана хөлөг онгоцоор бол ингээд хөлөг онгоцны доод тал нь ингээд нөгөө далайн амтлан наалцаар зузаасаар байгаа сүйд нь сум өвтрэхгүй болсон хэмжээнд бараг тийм хэмжээнд очсон юм шиг байна. Энэ одоо байгаа төр засаг энэ бидний сая яг таны ярьсан хэд асуудлыг шийдэхгүй болтой. Энийг шийдэх шаардлагатай. Энэгүүгээр бид нар Монгол улсын шударгаас тогтохгүй бол авилга дуусахгүй хэдэн хүмүүсийн шунлаар улсын эд баялагийг ингээд цөмлөөд хулгайлаад уугаад идээд дуустаа ш. Тэгээд хувийн хөвшил нь хөл дээрээ сөхрөөд өвдгөн дээрээ тэгээд ажилчид хүмүүс маань солонгос руу зүхтаад байгаа гэдгийг анзаарах хэрэгтэй. За ямар ч гэсэн энийг шийдэх улс төрийнхэн маань үндсэн хуулиа өөрчилнө гэдэг эд юм ихээхэн цаг авч байна. Тэгээд үр дүнд нь юу ч өөрчлөгдөхгүй болтой. Бидний анхаарлыг өөр тийшээ татаж байгаад хулгайч нарыгаа ингээд өршөөгөөд ингээд өмч хөрөнгөнд гадагшаагаараа явчих болтой. Ийм процесс явж ийн гэж харж байна. За баярлалаа. Тэгэхээр бидний онцолж байгаа 3 дахь сэдэв бол өнгөрсөн 7 хоногийн хамгийн том үйл явдал гэж байгаа. Оросын албаны улсын ерөнхийлөгчийн айлчлал болсон. Өнгөрч байгаа мигмар гарагт болсон. Тиймээс яг нийтийн ажлын өдрийг амралтын өдөр шилжүүлээд 40 өдөр амралтын өдөр байлаа л ажлын өдөр байлаа л да. Тэгэхээр яг энэ айлчлалыг ер нь та юу гэж харж байгаа вэ? Хамгийн эхлээд яг энэ айлчлалыг тойрсон маш олон сэтгэлдлүүд, маш олон санаа бодлоод явж байна. Таны хувьд? Тий. За ямар ч гэсэн чухал айлчлал яриан байхгүй. Том гүрний хойд хөршийн ерөнхийлөгч 4 дахь удаага ерөнхийлөгч болсноосоо хойш айлчилж байна. Энэ удаад их томоохон 10 баримтчигт гар өсгсөн. За томоохон бүгдээрээ бишээ. Бас зарим нь ялангуяа тэр найрсаг харилцаа иж бүрэн стратегийн түншлэлийн тухай гэдэг энэ гэрээнд гар өсгөх зурх бол том. Ягаад гэвэл Монгол улс 5 орнтой стратегийн түншлэлийн харилцаатай 5 орнтой. Хятад, Орос, Энтэг, Япон, Америк. Хамгийн сүүл цаа Америк тий. Гэхдээ энэ 5 орноос иж бүрэн стратегийн түншлэл бол манай 2 хөрштэйгөө байгаа. Энэ гэрээ чинь саний Ельцин Очирбатхай нарын үед
Гарын үсэг зурхтаа 20 жилээр зурсан байсан юм байна. Бусад бүх хүмүүстэй бид нар хугацаагүй зурсан. Тэгээ энэний нэг ялгаа байгаа юм байна л да. 20 жилийн түншлэл дуусаад одоо хугацаагүй болгож байгаа. Бисрочны болгож байгаа. Буюу энэ бол одоо ингээд бид харилцсан үрд одоо ингээд найдвартайгаар хамтарч ажилланаа. Стратегийн төвшөнд бүх иж бүрэн харилцнаа гэсэн энэ санааг агуулж байгаа учраас тэгээ би магадгүй тэр хугацаанд дууссан юм байна л да. Тэгээ магадгүй одоо энэ гэрээ хийгдээд энэ олон яриа зураад байгаа ажлууд маань ажил болох болов уу гэж дотроо найдаж байна. За онцолж энэ дотроос хэлэхэд бол тэр 10 гэрээ зурсан байна л да. Тэгээ 10 гэрээнээс онцлж хэлэх юм бол юм юу байгаамаа. Энэ алтан булгийн хил дээр хяах татан болгоод олон улсын автозамын хөлийн бомбын хэвийн үйл ажиллагааг хангах чиглэлээр үйл ажиллагаа явуулна гэдэг. Тэгэхээр энэ одоо аль хэдийн хангагдсан байх ёстой. Гэтэл очор хэвээрээ байгаа. Тэр хилээр гарах гэж маш их Оросын тал дээр бол маш их удаадаг. За энэ нэг асуудлыг шийдчих болов уу гэж найдаж энэ удаадаа. За гайлынхан бас хамтар зурсан. За өөр нэг юм тэр Монгол шуудан компани Орос шуудантай харилцсан хамтын ажиллагааны меморандум зурсан. Буюу хятадтай нийлээд ингээд энэ Монголын нутгаар нэг транзит эдийн засгийн санаагаар буюу энэ ажлыг хурдан шуурхай хэдхэн хоногт хийх тийм гэрээ гэж ойлгогдож байгаа. За өөр нэг том зүйл бол Россеттэй энэ манай Эрдэнэс Монгол одоо хамтарч гарын үсэг зурхтаа одоо харилцсан одоо нөгөө энэ цахилгаан эрчим хүчийг одоо дамжуулах ийм ойлголтуудыг баталгаажуулсан байгаа. За тэгээд яг үү. Гэхдээ бидний яг нөгөө хамгийн өндөр хүлээлттэй зүйлэл төмөр замын асуудал, шатхууны асуудал, эрчим хүчний асуудал шүү дээ. Эдгээр асуудлууд ерөөсөө дурддагдаагүйгээр барахгүй ер нь байрандаа л үлдчих шиг боллоо л та. Тий, энэ саяын том гэрээнүүд чинь бол яг уу гэрээ тийм ээ. Одоо ингээд ийм байна гэсэн гэрээ амлалт, гарын үсэг баталгаажуулалт. Гэхдээ тэр чинь бид нар идэхгүй шүү дээ. Яг бидний амьдралд ойрхон зүйл бол Улаанбаатар төмөр зам байна. Тэр би зариуг дарга нь саяхан одоо ийм боломж байгаа л гэж байгаа. Боломж байгааг бол бид мэдэж байгаа шүү дээ зариугаа тий. Ганцхан та нар тэгээ яагаад хийхгүй байгаа юм бэ гэж. Ер нь Монголын төмөр замыг хэдэн хулган идээд дуусч байгаа гэж би сонссон шүү дээ. Дэр модын доороос нь идсэн. Ачааны гал тэрэг унагсан шүү дээ. Зорчигчтой унагуул яах вэ? Хизээ энийгээ дэр модоо бетон болгох юм. Тэр бетон үйлдвэрлэдэг 4 цементийн үйлдвэр чинь бүтээгдэхүүнээ борлуулж чадахгүй дампуурч идэг. Энэ олон төмөр замын дэр модыг чинь ингээд хулганы идээ дуусч идэг. Тэгээ энэ бүхэн хизээ энэ төмөр зам хос болох юм, хизээ цахилгаантай болох юм. Энэ бүх асуудлууд ингээд хоосон хоцроод ингээд одоо ингээд харахад худлаа яриад байгаа юм шиг ингээд удаад байгаа байхгүй. Тийм дүгэлтэй өөр яаж хийх вэ? Тэгээ 100 тэрбум долларын 100 тэрбум шилжих биш 100 тэрбум рублийн зээл авч байгаа. За энэ зээлээр энэ баахан өөрчлөлт хийх юм гэсэн. Яг хөө дөрмийн сангаа нэмчихгүй байх гэж бод найдаж байна. Яг зээлээр дөрмийн санг нэмдэг үү? Ер нь бол за энэ 100 тэрбум рублийн зээл юм байна л та. Тэгэхээр энэ зээлийг энэ төмөр зам буцааж төлөхийн тулд одоо байгаа бүтцээрээ явж чадахгүй. Энэ хоёр засгийн газрыг байхгүй хоёр засгийн газар шүү. 49 онд байгуулсан. Энийхээ гэрээг өөрчлөөд жинхэнэ бизнес болгоод аваа явах цаг болцсон. Үгүй юм бол бид нар төмөр замынхын залхаж гүйцлээ, монголчууд залхаж гүйцлээ. Энэ үн тарифаа өөрчлөөд жинхэнэ бизнес болгооч гэдэг шаардлага одоо ингээд амьдралч тавьж, эдийн засаг бүгдээрээ тавьж шít. Энэ дээр өөрчлөлт орохгүй байна л гэж. Гэхдээ энэ бүх асуудлуудыг бол ингээд гаргаж тавиад бид нар ингэмээр байна. Энэ дээр ингэж оруулмаар байна гэдэг нь Монголын талын өөрсдийнх нь санаачлага дутсан асуудал уу? Мэдээж тэд за юу яг саяын гэрээ хилцээр тэр 10 гэрээ хилцээр хийхэд бол бүтэн жил бэлдсэн байж таарна. Үг үсгийг харилцсан өгүүлбэр болгоноор нь тохирдог. Зөндөө их ажил болсон байж таарна та тэр хүмүүс хариуцлагатай байг. Энийг хариуцсан гадаад харилцааны яамны хариуцлагатай хандсал байж таарна. Хоёр тал зөвшөөрөлт текстээ солиод одоо вебсайт дээрээ мэдэгдэж байгаа. Зүгээр аж ахуйн талаас энийг арай агцтай хурдан явуулж болдгоо мүү гэдэг асуултыг л одоо Монголын төр засагт тавьмаар байна. За тэгэхээр яг энэ гадаад бодлогын асуудал бас энэ сэдэв дээр хөндөгдөж байна л та. Тэгэхээр ер нь яг Монгол улсын гадаад бодлогын асуудалд ерөнхийлөгчийн оролцоо их болоод байна гэж та ер нь хэлж болох уу? Энэ Монгол улсын ерөнхийлөгчийн одоо тухайн үндсэн хуулиар заалт байдаг юм байна. 3 дугаар бүлэгт. Монгол улсын ерөнхийлөгч бол төрийн тэргүүн Монголын ард түмний эв нэгдлийг илэрхийлэгч мөн гэсэн заалт байна. За дараа нь яг Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хууль гэж байна. Тэрний 33 дугаар зүйлд.
гадаад харилцаанд улсаа бүрэн эрэхтэй төлөөлж улсын их хурлтай зөвшөлдсөн Монгол улсын нэрийн өмнөөс олон улсын гэрээг байгуулнаа гэж. Тэгэхээр энэ Монгол улсын ерөнхийлөгч өнөөдрийн хууль тогтоомжийнхоо дагуу их хуралтай зөвшөлдсөд энэ гэрээг улсын гэрээг байгуулдаг эрх мэдэлтэй юм байна. За түүнээс гадна тэр 33 дугаар зүйлийн 5-д Монгол улсаас гадаад улсад суух бүрэн эрх төлөөлөгчийн газрын тэргүүнийг улсын их хурлтай зөвшөлдсөн томилох буюу игүүлэн татнаа гэж. Элчин сайдуудыг тий. Тэгээ одоо 10 хэдэн орон элчин сайдгүй байгаа л ахи, яриа л ахи, удаа л ахи. Энэ хоёр нам энэ ерөнхийлөгчийн засаглалд энэ их хурл хоорондоо хэнийгээ томилохоо наймэлт чадахгүй байх шиг байна гэж харж байгаа. Энэ уг Монгол улсын элчин сайд ийм хүн байна гэж заагаад өгчөөд дараа нь конкурс зарлаад аваа явж болдгүй юм байх та. Тэгээд тэр доотлын ажилтнуудыг ч гэсэн ийм хүн байх ёстой ингэх ёстойгээ заагаад ил тул болгоод ингээ хурдлаад өгөхгүй. Элчин тэр нь байхгүй. Байхгүй хаагуур нь цаагуур нь тамхи наймаалцаад байх. Тий. Тэгэхээр одоо тийм ганц хоёр үл бүтэх этгээдүүд хувийн хашиг онжоо хаагчтаас болоод Монгол улсын гадаад харилцааг тэр чигээр нь бас муулж болохгүй. Тэнд чинь зөндөө одоо мэргэжлийн хүмүүс ажиллаж байгаа. Тэрнээсээ сонгож чадахгүй эсвэл улс төрчдийнхөө томилгоо хийж чадахгүй болохоор ингээд их олон орн түүний дотор Орос улс элчин сайдгүй ингээд байгаа л ах юм. Элчин сайдгүй байхад нь хойд өрний ерөнхийлөгч нь ирээл ах юм. Тэгээд энэ минийгээ тооцдгүй юм байх таа гэж бодож байгаа нэг. За нөгөө талаас гадаад харилцаанд гүнзгий орж ийнө гэсэн энэ их олон том айлчлалуудыг ярьж шít. Энэ чивэл одоо энэ жил ихтэл одоо энтэгт айлчлаад Японд айлчлаад энэ Монгол улсын ерөнхийлөгч нөө стратегийн 5 одоо орн байгаа шүү дээ. Стратегийн төвшөнд харилцдаг. Тэр орны энэ жил ихэд ингээд тойроод дуусах юм байна. Анхны өөрийнхөө айлчлалаараа. За энэ бол ерөнхийлөгчийн хэмжээнд ингээд явж байгаа нь бол жижиг орны гадаад харилцааны чухал л да. Тэр том орн хүлээж аваад ингээд явдаг. Ганцхан ямар асуудал одоо гарч ирэх те зэрэг ер нь ганц гадаад харилцаан дээр ч биш. Монгол улс чи ерөнхийлөгчийн засаглалтай орн юм уу? Парламентын засаглалтай орн юм. Өнөөдөр бол бид хагас ерөнхийлөгчийн хагас парламентын засаглалтай орн болчиход байгаа юм. Тэгэхээр энийг шийдэх тэр үндсэн хуулиа тодруулах ёстой болоод байгаа. Тэр үндсэн хуулиа баталж чадахгүй юм шиг байна. Ямар ч гэсэн үндсэн хуулийг одоо өөрчлөхдөө энийг нэг үсэн болохгүй бол нэг хамгийн гол асуудал бол сая асуудал. Хэрвээ ерөнхийлөгчийн засаглалтай байна гэвэл Америкийн нэгдсэн улстай төсөөд ерөнхийлөгчийн ерөнхий сайд үүрэг гүйцэтгэдэг. Одоо манай дээр бол бэлэг тэмдэг байна гэж заасан мөртлөө ийм харилцааны ажил хийдэг ингээд. Ийм л үндсэн хууль дээр ч гэсэн тэр заалтанд тусдаа тэгж оруулсан юм байлээ шүү дээ. Тэгэхээр энийг одоо хараад тодорхой болгоод өгөөч юуны өмнө. Тэгээд тэрний чин дараа одоо тийх гээд л уг нь үндсэн хуулиа өөрчлөнө гэд тамин нөгөө жижиг дунд тулгай бас тэр хүмүүсийг ярихгүйгээр хүмүүсийн амаан гатал хүлээсээр байгаад одоо адаг сүлд нь юу ч өөрчлөхгүй ингээд нөгөө жижиг дундын гишүүд маань одоо их хурлд дэвших хэмжээний болчиход л байх шиг байна. Ийм шударгуус явдал байж болохгүй шин. За баярлалаа. Тэгэхээр яг энд хүрээд бол энэ 7 хоногийн Defacto тойм нэвтрүүлэг өндөрлөж байна. Бид энэ 7 хоногт 3 сэдвийн хүрээнд ярьсан. Эхний сэдэв бол Хөгжлийн банкны эргэн төлөгдөөгүй зээлийн хэмжээ 1.3 их наяд төгрөгтэй тэнцэж байна. Хоёрдугаар сэдэв бол Стандарт банкинд төлсөн 40 сая долларыг хэн эргүүлж төлөх юм бэ? Гуравдугаар сэдэв бол Оросын албаны улсын ерөнхийлөгчийн айлчлалтай холбогдож байна. Үзэгч та бүхний шинэ 7 хоногийн ажил үйлсэд амжилт хүсье.